Чи юм яриач? Юу ярих вэ? Юу ч яах вэ? Ямар нэгэн хөвчөлтэй юм ч байх юм уу? А өнөөдөр манай кам бол цусны төв дээр. Цусны төв гэнэ. Үгүй би бүр юм ярих чинь. Биш хойдо жоохон суух уу? За тэгье. Тана ойдны байранд их хөвчөлтэй байдаг баха. Тийм шүү. Та нар өрөөнд хэдүүлээ амьдэрдэг юм бэ? Юу штэ. Манай Гамболд, Амбаатар, Гантлаг бид дөрвшнийг өрөөнд хамт байдаг штэ. Тулгаа татвар байранд байдаг юм уу? Тийм штэ. Тулгаа чинь хөдөөнийх гэж юу? Үгүй ээ. Юу чамд юу сонирн байна уу? Үгүй ээ. Зүгээр л Халина. Чи юу сонирхдаг вэ? Би юу? Харин чи юу сонирхдаг вэ? Би юу? Нэг жоохон шүлэг оролт дээ. Өө тийм үү? Тэгвэл чи чинь яруу наригч юм биш үү? Тий. Тэр чирэ юу юм бэ? Төгсөө. Чи тэгвэл надаа шүлэгнээс нэгийг уншаад өчгдөх үү? Би юу? Тий. Яг одоо юу? Тий. За би тэгвэл чамд нэг 2 жилийн өмнө бичсэн шүлэг оруулах чигээ заяа. За тэг. Нэг юу юу лээ? За таг. Төсөг дамжсан гэр байхаа. Цэний үнэр тэрэд. Цэрүү багийн бодол сэтгэлийн үн нутаглаад бодлын хорвоо гэглэн байх чинь бороо бороос шивэр цэхнүү дээ. Үргэлжлэн мартчихжээ. Зүгээр дээ зүгээр. Гол шүлэг байна штэ. За тэр нь ч юу юм бэ? Танайхан бүгдээрээ шүлэг өчтгөө. Гүү. Гамболд Баатарын хоёр бол шүлэг өгүүлгээч ялахгүй. Харин манай тулгай ямар ч шүлгийг ёстой нулимс гатал уншин да. Би чамд юм би чамд төрүүлж нэг сайхан шүлэг бичиж уншна заа ёо. За. За за хоёлаа явах уу? За тийг. За яв. Их сайхан орой шүү. Тийм бай. За би ч бараг хүрээд ирлээ дээ. Баярлаа. За за, баяртай. Баяртай. За за, сайхан ураарай. Чи ч гэсэн. Нийт өрхийн эмгэлгүүд бол эдсийн хатуур. Тэгүрэх. Дүрэстэ бадарсан. Танад ястод. Яса. Томд сулахгүй болохгүй. Бас шүлгүү. Харин тийм ээ. Ямцын сайхан шүлэг нэг охин зориулж өчх хэрэгтэй. Зүйтэй. Завж. Эхвэл энд нэг юм шиг байна. За энэ уншлаа. За. Ингэж уншлаа. Чи тэр охиныхоо нүдрөө их сараад. Нүдрүү? Тийм. Цэцэг дамцсан рвахи цэнийн үнэр цэрэд цэрвүү баг юм бол сэтгэлийн гүн нутаглаад биш бодлын гүрэх биш наа шүлгч би дүнгэс уншчаад ирчихэ. Энийг үг л үү? Өгсөн штэ алитий. Яагуулах чаа. За өөр бүр гоо шүлэг. Ойш. Тэр охин шинэ нэрийг хийдэг. Халиуна гэдэг юм аа. Халиуна. За гүрэх. Хэрвээ танад сайхан шүлэг өгөх юм бол би тань нөгөө зургаа өгнө шүү. Нөгөө бужаар үстүү. Аваад болчихвэ. Тэвгэлээ шүү дээ ахын чамд. Нэг халин ууч халиурт найхтал чамаг хайр нэг сайн мэдсэн тийх үү? Чи. Чи. Би танд 15 цаг 33 минут. Инг найх. Намрын өвс халиураад өвлийн үржилэх болно. Аагүй.
Тэгэхээр энэ нэг айл тусал маань ямар хөрөнгө оруулалтаар мөн энэ ажлыг хэрэгжүүлэх ANG компани талаар бас тодруулахгүй юу? За манай гадаадын хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байгаа энэ хүү нэг айл төслийн хүрээнд нэлээд олон ажлууд явагдана. А үүний нэгэх нь том ажил нь бол шинэ зохицуулалт бүхий үйлдвэр үйлчилгээний хороол байгуулагдах юм байна. А энэ хороол байгуулагдсанаар Улаанбаатар хотын маань тогтцолд үйлчилгээнд нилэн төлхөө хувь нэмэр оруулах байх гэж бодож байна. А дээр нь бас нилэн сүүлийн үеийн орчин үеийн технологиор танилцуулсан супермаркет зэрэг дэлгүүр бүхий үйл ажиллагаа явагдана. А тэгээд манай энэ төсөл хэрэгжихэд одоо бэлтгэл ажиллагаа нилэн хангагдаад байна. ANG компани цагаар нэмд орж гадаад хөрөнгө оруулалтаагаар оруулалтын төлөөлөгч байна. А Бату чи төслийн гишүүдийг түргэхэн цуглуулатгаж энэ тийм ээ хэдэн хүний ажлын орон тоо бэлтэх байна. 30 минутны дотор. За манай гадаад яг тэрэ манайхтай яг адилхан төсөлд тэр хөрөнгө оруулагч байгууллагад очдог байна. Тэгэхээр хин нэг нь манай төслийг эхнээс нь ахуулаад дуустал нь судалж мэдсэн гарцаагүй. Яг уу? Харин тийм ээ. Гэхдээ тэр зургатаар ярьж байгаа нь манай санааг тэр чигт нь хуулсан. Бүр хэрэгжүүлэх арга зам нь хүртэл ажиллахан байгаа юм. Энэ л надад их сонир санагдаад байна л да. Тэр Ямдуржийн компани энэ чиглэлээр ажиллах ёсгүй дээ. Тэгэхээр тэр инхтөр очиж уулзах хэрэг гарах нэ дээ. Чи очиж уулзаж ярилцахгүй. За. Тэг яах вэ?